Монгол Улсын ерөнхийлөгчийн ивээлд дор Монгол улсад шинээр байгуулагдсан Чингис хаан үндэсний музейд Евразийн улс орнуудын музейн удирдлагын анх удаар форум анх удаага болж байна. Энэхүү форумд бидний урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн Ази, Европын улс орнуудын үндэсний болон улсын музейн удирдлагууд тэдгээрийн хамт олонд чин сэтгэлээсээ талархаж байна. Энэ удаагийн форум бол Евразийн улс орнуудын мэдлэгийн их солилцоо, ирээдүйн хамтын ажиллагаа, хамтран ажиллах боломжоо ярилцсан түүхэн уулзалт болно. Энэ удаагийн уулзалтаар бид бүхэн нэгдэж хүн төрөлхтний энэ гайхамшигт өв соёлыг түгээн дэлгэрүүлэх, хадгалах, хамгаалах, судлан шинжлэх ажилд мөр зэрэгцэж ажиллах болно. Монгол Улсын Чингис хаан үндэсний музей та бүхнийг Монголын уудам тал нутагт монголчуудын олон үеийн өв соёлыг бүтээж ирсэн гайхамшигт дурсгалуудыг эзэн Чингис хааны их эзэнт гүрнийг байгуулсан өлгийн нутагт тавтай морилохыг хүсэж байна.